За сайн байцгаана уу? Энэ өдөр энэ гайхамшигтай Монгол улсын хөгжмийн соёлын төв болсон Монгол улсын хөгжмийн хүрээлэнгийн концертын их танхимд орон зогларсан эцэг эхчүүд, багш сургуулийн хүмүүжүүлэгчид, найз нөхөд, сурагчдын төлөөлөл, эрхэм зочид та бүхэндээ энэ өдрийн түмэн амар амгалан айлтгал мэдчилье. Өнөөдөр их сайхан өдөр болж байна. Өөрөө танхимын бас хувийн сургалтаар бие даа суралцж өөрийнхөө нөрийн хөдөлмөрөөр олон одоо уралдаан тэмцээнүүд амжилттай оролцож. Тэгээд тоглолтоо хийж эхэлж одоо өөрийгөө ялж. Тэгээд одоо энэ сурсан бүхнээ тав хүндээ тайлбарж тоглох гэж байгаа. Энэ гайхамшигтай зоригтой, гайхамшигтай аяастай хоёр сурагчийнхаа өнөөдрийн тоглолтод амжилт хүсье. Энэ хоёр сурагчуд шинэ нэгэн олон улсын сургуулийн сурагч Баатар бэлгийн Эрхэм бэлэг, Ариун бэлэг нар юм аа. Бид өдөр бүхэн хөгжим сонсож, өдөр бүхэн хичээлээ хийж, хичээлээ зааж, найз нөхөдж байгаа тоглож дэрвж явдаг. Өдөр болгон сошиал ертөнц, кибер ертөнцээр аялдаг. Гэвч одоо бид нар хүн төрөлхтний энэ олон мянган жилийн хугацаанд бий болгосон оюун санааны хамгийн сайхан олдууд, оюун санааны хамгийн сайхан бүтээлүүдийг тэр болгон бид нар сонсож чаддгүй. Найзыгаа тийм сайхан бүтээл суралцж байгаа, найзыгаа тийм сайхан хөгжим тоглож байгаа, хөгжмийн шинжлэх ухааны их нарийн юм сурсч байгаа төдийлөн мэдтгөө. Өдөртмийн хичээлийн харилцаа, өдөртмийн харилцаа дотор явдаг. Тэгэхээр өнөөдөр бол бид нар хүн төрөлхтний бий болгосон дэлхийн хамгийн гайхамшигтай сор хүмүүсийн бүтээлүүдийг сонсох гэж байна. Хэдлээ эхний ээжинд 338 жилийн өмнө дэлхийн хүн төрөлхтөн дээр бий болсон Германы алтартай хөгжмийн зохиолч Яхан Себастьян Бахийн Прелюди Пуга гэдэг зохиолыг сонсон. Дараа нь Бетховны зохиолыг сонсон. Дараа нь Моцартын зохиолыг сонсон. За энэ гурвын одоо гайхамшигтай хүний тухай би та бүхэн бас баг сагыг тайлбарж өгөхийг хичээе. За эхний зохиол бол Барако дэлхийн даяар одоо урлагийн түүхийг бол Барако классик сэргэн мандалтын үе, романтизмын үе гэдэг ингээд нэрлэдэг та бүхэн бүгдээрээ мэдчихэ. За Баракогийн үеийн төлөөлөгч 1685 онд энэ дэлхий дээр мэндэлжээ. Германы Ихан Себастьян Бах гэд нэрээр алдаршсан. За энэ хүн бол 1176 бүтээл дэлхий дээр үлдээсэн. Түүний 874 дэх бүтээл буюу Бахийн одоо өөрийнх нь кодолж үлдээсэн BWV 874 дэх зохиолыг одоо тоглох гэж байна. Энэ зохиолын нь бол Прелюди буюу Прелюди ба Фуга гэдэг нэртэй. Хөгжмийн нэр томьёог ойлгоход их амархан. Прелюди гэдэг нь бол хөгжмийн оршил хэсгүүдийг ихэвчлэн нэрлэдэг нэр томьёо. А Фуга гэдэг бол хөгжмийн олон хоолойд хэрэглэгддэг нэр томьёо. Олон хоолойн бүтээлүүдийг нэг сэдв аялгаа явжгаад нөгөө сэдв аялгаа давхарлаж орж ирж мөн 4 сэдв аялгаа давхарлаж орж ирж олон хоолойн зохиол болдог. Үүнийг бол Фуга гэж нэрлэдэг. Үүнийг тэр өмнөх Прелюди гэдэг гайхамшигтай хэлбэрт оруулж бичснээрээ Прелюди Пуга болдог. Энэ Прелюди Пуга гэдэг хамгийн гайхалтай энэ төрөл зүйлийн эцэг бол өөрөө Яхан Себастьян Бах юм аа. За энэ зохиолыг бол Эрхэм бэлэг маа тоглоно. Дараагийн бүтээл бол Бетховен. Бетховен бол бас Герман, Германы Бонн хотод төрсөн 1771 онд төрсөн. Дэлхий дээр 56 жил наслахтаа 722 зохиолыг хүн төрөлхтөнд үлдээсэн юм гайхамшигтай хөгжмөс болж идэг. За энэ хүн бол одоо зохиолын тавьяагаар бол опус 10 дугаар бүтээл нь 5-6 дугаар санаатууд, 5-6 7 дугаар санаатууд нь орсон байдаг. Энийн 6 дугаар санаатынх нь 2 дугаар хэсгийг тоглоно. Тэр нь бол 1 дугаар ангиу Аллегро хэсгийг тоглох нэ. Үүнийг бол Эрхэм бэлэг маа тоглоно. За дараа нь Моцарт. Бид нар одоо өнөөдөр бас орон зайгаар бас газар зүйн аялал хийж байгаа. Тэгээ сая
Германы хоёр цохио тоглосны дараа дараа нь Австри руу орхон байна. За Австрийн одоо тэр гайхамшиг дэлхийн одоо хүн төрөлхтний нэгэн одоо гайхамшиг болсон. Вольфганг Амадей Моцарт. За энэ хүн бол 3 настай та хөгжим сурч эхэлсэн гэж одоо шилхэнд үздэг. Эхчийнхэн тоглож байгаа бүтээлийг хараад тэгээд өөрөө очиод шууд төгөлдр хуурн дээр тогшоод нөхө тоглож ирсэн. Тэгээд энэ хүн бол одоо тусгай хүн байна гэж аав нь харсан учраас төгөлдр өөрийнх нь авиасыг маш сайхан хөгжүүлж тэгээд 5 настай та хөгжим бичиж эхэлсэн. Ийм гайхамшигтай хүн байгаа. Тэгээд энэ хүний одоо өөрийнх нь 1786 онд бичсэн Рондо гэдэг нэртэй Ре мажорын одоо тэр дэвсгэр хөгийг заавал бичдэг Ре мажорын бүтээлийг хөгжимчин ариун бэлэг маа тоглоно. За энэ гурван эхнийх нь Барако, дараагийн сонгодын хоёр төлөөллийн энэ гурван зохиолыг эхний ээлжид хоёр сурагч маа тоглохно. Та бүхэн таалан сууж тоглон үзээрэй. Оюутан сурагчид хүүхдүүдэд хэлгээд энэ бол ямар нэгэн шоу. Ямар нэгэн зугаа цэнгэлийн орлог биш учраас эсгэрч үлддэг, ашгарч гоогалж үздэг юм бол энэ танхимд нэг хэрэгэлдэггүй шүү гэдгийг бас үзэгчийн соёлын зүгээс анхааруулж байна. За тэгээд тахтан суулж үзээрэй. Төгөл дөрөөч Баатар Илгийн эрхэм бэлэг. Thank you.
Төгөлдөр хурч Баатар Билгийн Ариун Билэг. Thank you.
гоёож ийм сайхан юмыг сонсоод ийм сайхан орчинтэн сонсно гэдэг бол үнэхээр гайхамшигтай шээ. За дараагийн зохиолыг Ариун Бэлэг маань товлоно. Энэ зохиол бол Карл Черни гэж Австрийн хөгжим зохиолч. Бас сонгодгийн үед хамаардаг. За энэ хүн бол төгөлдөр хуурч онолч арга зүйч багшин гэдгээрээ дэлхийд алдаршсан хүн байгаа. Яагаад гэвэл төгөлдөр хуур хөгжмийн онол арга зүйг маш сайн боловсруулж гарын техникүүдийг дэлхий дээр одоо маш том арга зүйн одоо өндөр түвшинд гаргаж тавьсан шинжилх ухаан чар гурны дугаар болгоныг зүүн гарын баруун дугаар болгоныг одоо таарсан хуруу болгоод таарсан дасгалуудыг зохиож энэ нь одоо этюд гэдэг нэрээрээ Черниг этюд гэдэг нэрээр алдарсан өшөө олон одоо энэ төгөлдөр ороход зориулж тоглодөг их олон төрлийн дасгалууд гэдэг бүгдээр нь зохиож энэ нь хөгжмийн урлагийн бүтээл болтлоо тунхаглаж чадсан юм гайхамшигтай хөгжмийн зохиолж байгаа. За энэ хүн бол энэ Черни. За энэ Чернигийн этюд нь этюд опус 740 гэдэг нь болохоор энэ опус гэдэг нь болохоор бас хөгжмийн зохиолчийн өөрийнх нь одоо бүтээлийн тэр он дарааллын тавчоныг хэлдэг. А төрүүнийх дээр Моцартих дээр бол К гэж гарсан. Тэр нь болохоор бол тэр он дараалл хийсэн хүний нэрний их нүсэг байдаг. А Бахих тусдаа BWV гэж эдрийх ингээд тусдаа үүнээс хойшод опус гэдэг нэрээр ингээд бүх хөгжмийн зохиолчих явдаг болсон юм а. За тэгээд этюудыг тоглох нь байна. Үүний дараа ах эрхэн бэлэг ах гарч ирж Чайковский одоо найшилж байна шүү дээ. Чайковскийн одоо Орсын хөгжмийн зохиолч Петр Ильич Чайковскийн зохиолыг тоглоно. За энэ бол одоо дэлхий дээр 20 дуур, 3 балет, 20 симфони бүтээл цогөл хөгжим бүтээлүүдээс энэ Орсын гайхамшигтай хүн бол Веремник одоо гэж одоо дөрвөн үйлрэл гэдэг их сайхан зурэл тийм зохиол бичсэн. Тэрний 4 5 дугаар сарыг энэ хоёр маань тоглоно. 4 дугаар сар цасан ширхгийг эрхэн бэлэг тоглоно. 5 дугаар сарыг цагаан шөн. Цагаан шөнийг ариун бэлэг маань тоглох нэ. За хөгжимчтэй амжилт хүсье.
За одоо наашилна. Польш руу орж ирнэ хэвлээ. За Фридрих Шопен Польшийн Варшав хотод төрсөн 1810-аас 1849 оны хооронд амьдарч ирсэн. 39 жил одоо дэлхий дээр амьдрахдаа маш олон бүтээлийг үлдээсэн дэлхийн хүн төрөлхтний түүхэнд романтизмын нэр төлөөлөгч
Шопен одоо Романтик хамгийн гайхамшигтай айцуудыг үлдээсэн ийм сайхан хүн төрөлхтний оюуны сайхан бүтээл байна. За энэ хүн бол төгөлдөр хуурын гослол 4 баллада санаат 3-ыг ичсэн байна. 27 төрлийн этюд ичсэн. За түүний опус 10 нь бол 12 дэмсгэр хөвөр нийтдээ 27 этюд ичсэн байдаг. 12 дэмсгэр хөвөр 2-ыг нэг нь гурвалсаг ингээд 27 этюд ичсэн байдаг. Экспромт буюу авд зохиомж одоо манайхаар бол шууд зохио тоглохыг авд зохиомж гэж нэрлэдэг. Ийм авд зохиомжийн бүтээлүүд хийжсэн. За тэгээ төгөлдөр хуур найр хөгжмийн концерт 2-ыг өтсөн байна. Лим төгөлдөр хуурын концерт, велочелийн концерт өчжээсэн. Ийм гайхамшигтай хүн байна. За энэ хүний тэр этюд 25 гэдэг их сонин зохиол байдаг. Энэ зохиол нь болохоор энэ зохиол этюд гэж нэрлсэн боловч зөгийг дүрсэлсэн. Зөгийг дүрсэлж бичсэн. Тэгээ зөгийг яа дүрслэхүү гэдэг бол хөгжмийн зохиолчтой маш том нарийн шийдэл байдаг. Хөгжимд гэдэг тэгш хувьт метр гэж байдаг. 1 2 3 4 тэр дөрвийг дотор нь хуваагаад нэгийг 3 хувааж болно, 2 хувааж болно, 4 хувааж болно. Баруун гартаа, зүүн гартаа хэдэж хувааж болно? Үүнийг бол арифметик аргачлалаар янз бүрээр хувааж тоглодог арга байдаг. Үүнийг бол полиритм гэж нэрлэдэг. Энэ зохиол бол полиритмийн зохиол байгаа. Хамгийн сонирхолтой нь баруун зүүн гар хоёр салгаад тоглоход мэржлийн төгөлдөр урж тоглоход их эвгүй. Маш хэцүү гэж хувааж тоглолдог. Энэ маш хэцүү зохиолыг гаргасан байсан энэ хоёр. Одоо бэлдэж байсан. Би тэгээд энд их олзуурах гэж байгаа. За энэ этюд 25-ыг тоглох нэ. Эрхэн бэлэг маань энийг тоглох нь. За дараа нь соль минорын полинез гэдэг. Энэ бол нийтийн хөгжмийн босрол маш их одоо үр гүйцэтгэсэн. Хинч ханаас нь харсан сонсоод мэддэг хүн болгоныг нэг мэддэг л ая байдаа л гэж яриад байдаг тийм ээ. Яг тийм ая та нар сонсоод мэднэ. Одоо миний бие хүртэл дунд сургуульд байхдаа ингээд нотыг хараад тоглож ийсэн их хүн болго ингээд сонсоод мэддэг тийм сайхан полинез буюу ёслолын одоо ордны бүжгээс гаралтай полинези хийжсэн байна. За энэ зохиолыг бол ариун бэлэг маань тавхан тоглоно. За дараа нь вальс 3 хувт метрээр тоглодог вальс тавхан мэднэ. За си минор энэ вальсыг 19 настадаа зохиосон. 19-р настайдаа зохиосон. Шопен. Дандаа Шопены зохиолоод яваад байгаа ш. За зохиогч өөрөө энэ бүтээлийг бол би сая нীলээ ухаж үзлээ. Өөрөө үлдэх их үсээгүй байна. Найзуудтай ярьж исэн юм байна. Би энийг ер нь үлдэх их үсэхгүй байна. Би энийг шатаачна гэж ярьж исэн. Тэгээд найзууд нь аваад үлдсэн. Тэгээд энэ хүм төрлөктөнд үлдсэн. Бүр гайхамшигтай зохиол байсан тэр нь. Тий. За дараагийн зохиол болохоор Ноктюрн Опус 32. Одоо энэ ноктюрн нь болохоор их уянгын аялзыг, уянгын зохиолыг илэрхийлдэг л дээ. Тухайд бол ноктюрн гэж нэрлэжсэн шүний аялз, үчийн аялгуу гэдэг нэрээр утгыг илэрхийлдэг. За энэний төгсгөл нь бол одоо хөгжим судлаачдын хувьд их маргаантай үлдсэн. Энэ хүн бол одоо хөгжмийн дээр хөгжүүлгийн хэсэг дээр очиод үлдээчлээ. Зарим нь болохоор одоо энэ шүний аялзыг хийж байгаа чинь сүйд нь одоо хүнд ярих боломж олгосон их сонин шийдэлтэй төгсгөлөө гэж энүүгээрээ их алдартай. За энэ их онцлогтой дөрвөн зохиолыг тоглох нь байна шүү дээ. За эхэнд нь этюд тоглох нь байна. Нөгөө хэцүү. За дараагийнх нь соль минорын полинез тоглох нь байна. Дараагийнх нь вальс тоглох нь байна. Дараагийнх нь үчи аялгау. Эрхэн бэлэг, ариун бэлэг нар хөгжимчтэй орж байна.
Thank you.
За бас ингэж байна. Энэ намайг энэ ямар хүн хөтлөөд байгаа юм бэ гэд бас асуугаад байна хүмүүс. Би өөрийгөө танилцуулъя. Би соёл урлагийн сургуулийн багш, хөгжмийн онлын техник багшилдаг, хөгжмийн зохиолч мэрэгчлээ төвшин төр гэдэг хүн байна. За одоо найшлна. Польшоос одоо найшлаад Украинд ирнэ хэлээ. За дараагийн зохиол бол Геннадий Михайлович Сайско гэдэг хүний зохиол байгаа. За Сайско 1946 он Украины Донецк төрсэн. За хөгжим жүжиг, мюзикл, найрал хөгжим, найрал дууны бүтээл, гослууд, төгөлдөр уурын бүтээлүүд, хүүхэлдэйн киноны хөгжим, хүүхдийн орчин цагийн дууны бүтээл, тэгээд эстрад, жаз, найрал хөгжим бүтээлүүд хийсэн. Одоо 76 настай сайхан хөгжмийн зохиолч байна. 2008 онд Украины урлагийн гай өсвөлт золоор шагнуулж ирсэн байна. За энэ хүн бол блюз бичсэн байна. Блюзыг бол орсууд их сайн бичдэг. Зүүн Европынхан бас их сайн бичдэг. Блюзийн тухай бол энэ хуучин сонгодог арга барилаас бол арай өөр. Блюз бол патент нь бол 1912 онд Америкт харуудын одоо урлагаас үүсэлтэй, мөргөдлийн одоо урлагаас үүсэлтэй гэж үздэг блюзийн төх. Блюзийн төх бол хөгжим шиг одоо тодорхой хэлбэрт, хэлбрээр одоо форм энэ хэлбрээр хийдгүү тодорхой хідэн одоо айзам, 12 айзам, 18 айзам, 32 айзамын хайрцаг хийжгаад тэндээ одоо орчин цагийн аккорд холж, за тэгээд импровизац буюу ав зохиомж хийж тоглодог. Ийм сонин төрөл байгаа юм. За энэ блюзийг энэ тоглолтод оруулж байгаа юм байна. Одоо орчин цагийн зохиол. Энэ их сайхан зохиол. За энэ зохиолыг ариун бэлэг маань тоглоно. За тэгээд одоо Монгол руугаа дахиад ороод ирнэ шүү дээ. Тийм ээ. Монголын одоо 20-р зууны 21-р зууны үеийн хамгийн гайхамшигт хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг оруулах болохгүй. Тэнгэс хааны ордонд Бямсүрэнгийн шаруу ван гэгээ алсад одох юмсан гэж одоо хүм болгон мэддэг гайхамшигт аяыг тоглоно. За энэ аяыг эрхэн бэлэг төгөлдрөөс тоглоно. Дараа нь шаруугайн нарны бүжиг бас сайхан зохиол тийм ээ. За одоо ер нь манай тоглолт ер нь нэлээд сайхан тийм орчин үеийн гоо энэ зуунда хүрээд ирлээ шүү тийм ээ. За төгөлдр урч өрж байна. Сайско блюз. Thank you.
За одоо Хөдөөрөн Баатар Шаргуу гахыг сонсцоо. Одоо Жанцан Нуруу гахыг сонсон шүү дээ, тийм ээ. За Жанцан Нуруугаа Мантухай Сэтсэн Хатан каноны хөгжмийг сонсноо хэвлээ. Тэгтээ энэ хөгжмийг хоёр морин уурчор тоглуулна. Тэр хоёр морин уурч бол ундаг том морин уурч байгаа. За тэр хоёр морин уурч хэмбэ гэхлээр вэ шүү дээ. Ихэр дүү, эрхэм заяа, ариун заяа нар морин уур хөгжмөр Мантухай Сэтсэн Хатан каноны хөгжмийг. Хамсруу хөгжимдөгч ах эрхэн бэлэг. За хөгжимчтэй урьжээ. Морин хуурч төгөлдөр хуурч хүнд бас зайшгүй байх ёстой нэг эзэмшсэн байх ёстой арга зүй байдаг. Тэр нь бол хамсруу хөгжимдөгч концертмейстер багш буюу одоо хөгжмийн зохиолын хөтөч болж явдаг. Энэ хамсруу хөгжимдөг энэ арга барилыг эзэмших арга байдаг. За энэ нь бол одоо хөгжмийн зохиолын хамсрааг симфон оркестртэй зөв гослоо тоглоход одоо олон хөгжимчтэй цөөхөл болон одоо найрал хөгжимчтэй хамт тоглоход хийдэг. Энэ уур чадварыг зайлшгүй үзүүлсэн байх хэрэгтэй. Тийм учраас концертмейстер багш хийдэг одоо энэ эрдвээн таа бүхэнд одоо эрхэм бэлэг төгөл урч үзүүлж байна. Морин хурч, эрхэм заяа, ариун заяа нарыгаа урж байна. Төрийн хошоо саяхад ард дэмжигчэн Жанцан Нуруу Мантухай Сэтсэн Хатан каноны хөгжим.
Морин хурч, Баатар Вэлийн эрхэн заяа, ариун заяа. Арамас. Морин хурч багш, Үлзий сайхан, Төгөлдөр хурч, эрхэн билэг. Ардын аялгуу, Жамингийн найруулгаар, Морин хурч, Үлзий сайхан, концертмейстер, ариун билэг.
Морин хуурч үлдэн сайхан багш баяр хүргэе. За, ингээд хүндрэлтний бий болгосон хамгийн гайхамшигтай оюун санааны бүтээлүүдийг цаг цагаар нь, үе үеэр нь, он цагийн дараалалар нь сайхан сонсоод бидний өнөөдрийн тоглолт маань эцсийн зогсоол дээр ирж байна. Хамгийн сүүлийн зохиол Орсын нэр төгжин зөвлөж Петр Ильич Чайковскийн нойрсож буй гоо басгүй үжгэн жүжгийн алдарт вайсыг тоглох гэж төгөл дөрөөрч Баатар Ильийн эрхэн бэлэг ариун бэлэг нар thank you.
шинэ ихтэл олон улсын сургуулийн 12-ийн А 8 ангийн сурагч Баатар Билгийн Эрхэн Билэг Ариун Билэг нартаа баяр хүргье. За энхүү манай өнөөдрийн тоглолт маань өндөрлж байна. За энэ хоёр төгөлдөр хуурчийг бэлтгэсэн энэ хоёр сурагчийн мэрэгжлийн багшийг та бүхний өмнө өрн залхад хэлэн боллоо. Соёл урлагийн сургуулийн хөгжим урлагийн сургуулийн багш төгөл руурч хүндэт профессор Отгон Туул багш. За бүгдийн тайзандаа урьж байна. За өнөөдрийнхээ энэ тоглолтыг хийсэн шавьдаа эхлээд шавнартаа төрүүлээд баярыг хүргэж байна. За бидний энэ тоглож байгаа энэ сайхан филармоний энэ танхим болвол одоо уран бүтээлчдийн гарах дуртай мөрөөддөг бас их тийм чадвар чансаа шаардсан юм их том тайз байгаа. Тэгээ энэ тайзан дээр бид нар өнөөдөр тоглож байгаа да маш их баяртай байна. Тэгээ энэ сайхан тоглолтыг та бүхэнд үзүүлэхийн энэ арт талд нь бол мэдээж хэрэг маш том хөдөлмөр цаг хугацаа маш их төвчээр хатуу жил хатуу дэг зарчим тэгээд маш их удаан одоо олон цагийн давталт системтэй хичээлэл тэгээд багш шавийн маш том бив энэ ойлгосон том хамтын хөдөлмөр байдаг. Энэс гадна би сэтгэлийнхаа маш том бэлтгэлтэй орох хэрэгтэй. Ингийн тулд сайн боловсрох өөрийгөө одоо сайн боловсруулах хэрэгтэй хөдөлмөрлөх хэрэгтэй. Энэс гадна өөрийгөө маш сайн төвлөрүүлэх хэрэгтэй. Яг гэвэл учир нь одоо энэ олон зуун мянган нотыг одоо сэжэр тоглоно. Тэгээд энэ олон зуун жилийн өмнөх бичсэн энэ том зохиолчдын зохиолыг өөрөөрөө дамжуулж та бүхэндээ төлөвлөн гэдэг бол энэ бүгд одоо нийлсэн юм том цогц одоо том юм одоо хичээл сургалтын хүчинд гардаг ийм зүйл байгаамаа. Тэгээд бид хэд өнөөдөр энийгээ амжилттай тоосондоо маш их баяртай байна. Бид хэд маш олон уралдаан тэмцээнд орж исэн. Тэгээ маш гоё бахархж исэн, баярлж исэн, их сайхан хүчтэйг хамтдаа өнгөрүүлж исэн. Тэгээ та бүхэн энэ гоё дурсамжийг энэ дэлгэцэн дээр харсан бахаа гэж бодож байна. Тэгээ мэдээч хэрэг энэ том амжилтын ард бол гэр бүл байдаг. Тэгээ тийм болохоор өнөөдөр би бүр албан ёсоор ээж аавд нь одоо маш том баяр хүргэхийг хүсэж байна. За тэгээд эрхмээ маань энэ жил 12 дугаар анги төгсөж байгаа. Тэгэхээр одоо та хөрөлцөн ирсэн ангийнхан хамт олон найз нөхөд та бүхэндээ 10 сургуулийн амжилттай төгсөөрэй. Өөрийнхөө хүссэн одоо мэрэгжлээр хүссэн сургуультай сурахаарай гэж одоо хүсэн өрөөж байна. А мөн Арюкада болон нөгөө хоёр хөөрхөн дүүд нь бас сурлаг болон уран бүтээлийн өндөр амжилтыг бас хүсэн өрөөж байна. Бидний энэ одоо хэдийгээр тоглолт боловч бидний хувьд бол бас их баяр юм. Тийм болохоор та бүхэнд энийг хуваалцахаар дэмжиж ирсэн та бүхэндээ талархал илэрхийлье. Мөн бас бидний одоо энэ тоглолтыг сайхан хөтөлж өгсөн манай соёл урлагийн их сургуулийн хөгжмийн онлайн төвхийн багш хөгжмийн зохиолч хөгжмийн зохиолчдын холбооны тэргүүн төвшөө багштай бас баярлаа. Морин орын багш Үлзий багштай бас баярлаа. За ингээд хүрэлцэн ирсэн та бүхэндээ дахин талархал илэрхийлье.